Энэ онд 100 багц тендер зарлахаар болжээ. За үндэсний үйлдвэрлэгчид эдгээр тендерт оролцох сонирхол их байгаа. Улмаар дотоодын үйлдвэрүүдэд дэмжих санал худалдан авах ажиллагааны газар ихэрж байна. За гэтэл үндэсний үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүн стандартын шаардлага хангахгүй тохиолдол цөөнгүү гардаг байна. Ер нь өнгөрсөн жил биднээс 45 нэр төрлийн 1.8 тэрбум төгрөгийн 45 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн авсан байгаа үндэсний үйлдвэрлэлээс. Энд чинь ингээд дэмжигдэд стандарт шаардлага хангасан цаашаа дэмжигдэд явна өхөөс дотоод үйлдвэрлэлийн стандарт шаардлага хангахгүй бүтээгдэхүүн цаашаа болов явахгүй шүү дээ. Ямар ч жишээ татчих чинь бол одоо нэг гаднаас орж ирж байгаа автослыг тест хийсэн. Манайдаар үйлдвэрж байгаа бол стандарт нь байдаг. Тэгээд тэр стандарт хангасан тест нь байдаггүй. А ийм л биднээс энийг сайжруулахын төлөө явж байгаа байхгүй. Түүнээс гадна яамт хамгийн газар төрийн өмчөд үйлдвэр аж ахуй нэгжээ түлхүү дэмждэг асуудал гарч байна. За энэ асуудлыг шийдвэрлэж үгхийг хувийн зарим аж ахуй нэгжийн төлөөлөл онцолж байна. Манай компанид тулгарсан асуудлыг өгөхлөөр бид нар сүүлийн 7-8 жил одоо цэргийн авц ойж үйлдвэрлэж нийлүүлж ирсэн. Одоо Монголд бас яг нэр гарчсан юм компани. А гэтэл хууль зүйн ямны сайдын тушаалаар одоо өөрсдийн харьяа төрийн өмчт үйлдвэр аж ахуйн газраар зөвхөн одоо өөрсдөө хувьцыг хийх юм шийдвэр гаргасан. Одоо тендер зарлахгүйгээр. Энэ нь бол одоо нэгдүгээрт үндсэн хууль, одоо хүний тэгшэрх, хоёрдугаарт чөлөөт эзэн засгийн үндсэн одоо зарчим болох чөлөөт өрсөлдөөнийг одоо боомс ийм асуудал болж байна л гэж би ингэж хэлдэг юм жаа. Тэгвэл худалдаа авах ажиллагааны газраас дотооддоо үйлдвэрлэж байгаа чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүний мэдээллийг багтаасан каталогыг гаргах ажлыг эхлүүлэхээр боллоо. За эхний ээлжийн засгийн газрын 2015 оны 336 дугаар тогтоолоор батлагдсан дотоодын үйлдвэрээс худалдан авах чанар стандартын шаардлага хангасан барааны жигсаалтанд багтсан 101 бараагаар каталог бүрдүүлнэ. За ингэвэл зөвхөн төрийн байгууллагуудаас гадна хувийн хэвшлийнхэн ч энэхүү каталогийг ашиглан худалдан авалт хийх боломжтой болох юм.